자, 드리아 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 아 이름 드리아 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 Шот мойл 30-ыг хүнд таруул энэ явах нь шүү. Аль ингэ тойрлог? Тэг 32. Тэг 32. Хүнд таруул яа ингэ манай хаач гэсэн. Тэг би бас ах гал хөсөөс ирлээ дээ. Цэргийн албанда тэнцээд одоо ингэ цэргийн албахаа хуваалцдаг ангиргуй явах гэж байгаа юм байна тийм ээ. За момдөг бай. Бүгдэр одоо урам зоригтой сайн дураараа их хүчтэй явах гэж байгаа юм. Тийм ээ. Өнөөдөр одоо ингэ эх орны хүү болсон байна шүү дээ. Би өөрөө нэг жолны өнлөгтэй. Тэгээд англилаа ахиулж сурч олно гэсэн. Тэгээд давхар англилээ сайжруулад компьютерийн анхан шатны мэдлэгээ илүү сайн гүнзгийрүүлж судалж олно гэдэг ч байсан. Тэгээд тэр талаараа ер нь даваа талтай болж эхэлж байгаа. Үеийнхэндээ андаж хэлэхэд юмыг хоош тавилгүй эртнээс ингээд залуу байгаа дээрээ эрт зэрэг альва бахархалтайгаар хаагаад ирээсэй гэж хэлээ. Одоо цэрэг дотлоор нийт одоо 297 хүн одоо чин дээр орж ирснээс нийт одоо яг тэнцэн нь болохоор 57 зэрэг алба багш шүү дээ. Яг юм дээр бол тэнцсэн зэрэг анги байгаад байгаа. Яг хот бэлэн болсон байгаа гэсэн үг. Өнгөрсөн жилийн цэцэг дотор харьцуулахад арай жоохон цэрэгт явагдсан хүмүүсийн тоо нэмэгдсэн байна. Нэмэгдсэн байна. Маш их нэмэгдсэн байна. Энэ жилийн цэрэг дотлоо байдлаар бол тий. Тэгэхээр хэмжээний хэмжээнд болохч байгаа одоо нөгөө сургалтын хөтөлбөрүүд өөрчлөлт орсон байна шүү дээ. Давхар бас нөлөөж байна энэ бас. Одоо багт зэргийн мэрэгчлэнгүүд тэгээд нөгөө жолоо тэгээд ер нь компьютер англиний анх шатны мэдлэгтэй болоод ирнэ гэж бодгоо. Энэ хүүхдүүд өөрөө тэрийг бас маш сайн өөрө судалсан байх. Ирэх нь юу гэж юм? Юу загсан бэ? Хоочос хоолнда сайн дээрээ тэгээд ер нь үе тэнгийнхэнтэйгээ илүү сайн дотн найс нөхөд талаараа. Аа тэгэл. Хүний нутагт. Аа 326. Биш гад 326. 326. 326 дараа хаана идэм бол? Шуун паприк. Шуун паприк. Ba. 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 Ba